1-р хороонд нуур хаюултай 13 орон сууц бий. Хүн амьдарч болохгүй гэж акт тавьсан ч оршин суугчд нь яах учраа олохгүй өнөөдрийгээ хүрчээ. Олон мянган иргэний асуудал хөндөгдөж байгаа учраас улсын хурлын гишүүн Саран гэрлийн санаачилгаар хотын удирдлагууд болон иргэд нэгдсэн уулзалт хийж асуудлыг шийдэх гарцын талаар ярилцсан байна. За хаул дүүргийн 1-р хороо хуучнаар 120 мянгат орчимд ашиглалтын шаардлага хангахгүй 13 орон сууц байна. За эдгээр орон сууц нь 412 өрхийн 1300 гаруй хүн амьдарч байгаа юм. За 2019 он тухайн үед мэрэгжлийн хяналтын байгууллагын дүгнэлт гарч эдгээр орон сууцнд хүн амьдрах боломжгүй гэсэн дүгнэлт гарсан ч за ямар нэгэн шийдэлгүй өнөөдрийг хүрчээ. За харин өнөөдөр тус дүүргийн сонгогдсон улсын хурлын гишүүн Саран Гэрэл за хотын дахин төлөвлөлт хот байгуулалт зэрэг албаны хүмүүсийг оролцуулан за дахин төлөвлөлтөнд орох шаардлагатай байгаа оршин суугчдын төлөөлөлтөд уулзалт хийлээ. Энэ хүлийн шар болон бүхний байгууллагад бүгдээрээ уулзаад ингээд ашиглалтыг олгосон. Одоо нэхүлийн шартай холбоотой ямар асуудал байгаагийг хэлвэл бид нар тухайн үедээ ерөөсөө байгууллагад уулзаад бидний шинэ орон сууцныг оруулах, нөхцөлийг сайжруулах гэдэг ийм зорилготой ажиллаад хэд хэдэн зүйлээр алдаа гаргасан. Одоо манай нэхүлийн шарахны өмнө ямар асуудал тулгунд байна вэ гэвэл машины зогсоод байна. Хүүхэд төгсөд амрах талбай байхгүй, ногоон байгууламж байхгүй. Ийм хүндрэлүүд ингээд бий болсоо. Тийм учраас өнөөдөр манай хан уул дүүргийн 1-р хорооны 13 байранд улсын мэрэгжлийн хяналтын байгууллагаас ашиглалтын шаардлага хангахгүй гэдэг нь дүгнэлт гарсан. Тэгээд дахин төлөвлөх шаардлагатай гэдэг ийм шийдвэр гарсантай холбогдуулаад Улаанбаатар хотын бод байгуулалтын газар маань хэрхэн яаж эдгээр улсыг зохион байгуулах вэ? Нэгдлийн шаардлага гаргасан алдааг яаж батлахгүй байх вэ гэдэг талаар та бүхэндээ ингэ ярих гэж ирсэн байгаа юм аа. За хотын дахин төлөвлөлт хариуцсан мэрэгчлэгчнүүд болон хот байгуулалтын газраас эдгээр орон сууцнуудыг хэрхэн төлөвлөн барих, за хотын ерөнхий төлөвлөгөөнд хэрхэн тусгагдсан талаар мэдээллийг иргэд оршин суугчдад өглөө. За харин оршин суугчдын хувьд дахин төлөвлөлөн барилгажуулахдаа өндөр өндөр бетонын ширэн хиймээргүй байна. Ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, автомашины зогсоол, сургууль цэцэрлэг, орц гарцсан асуудлыг зогсоор нь шийдэх шаардлагатай байгаа талаар хэлж байлаа. Мэдгүй байшин мод гадар мод хөдлөх юм бол тэр нуурж унахдаа хүн бэлэн байгаа байхгүй юу? Тэгэхээр би бол дахин төлөвлөлтийг дэмжиж байгаа хүн. Манай байрных нь ч бүгд дэмжиж байгаа гэж би зүгээр бодож байна. Яг л зарим одоо хүмүүс ингээд байраа түрээслэхэд нүүгээ явсан байгаа байхгүй юу? Тэр нь ортод яагаад дараа явчих юм бэ? Яагаад гэвэл энэ байр дахин төлөвлөлтөнд орох гэж учраас л хүлээж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Жишээ нь энэ хойдлын 4-5 хойш байшингууд бол нэг байшин 36 айлтай. Тэгвэл 1.15 давхрыг олчиход нэг 2 байшингийн уулсуудыг тэнд оруулах юм байна л да. А тэгэхээр нөгөө зайнд нь нөгөө компани одоо өөрийнхөө ашиг олох байшингаа барих нь байна л гэж ойлголоо. А тэгтээ эннийхээ цэцэрлэгжил тэр автомашины зогсоол одоо өшөө ямар одоо бидэнд байх ёстой зүйлээ би тэрийг нь бүгдийг нь хийх үүрнээр нь хийх байх гэж бодож байна. Манайхны ихэнх хүн бол одоо энийг бол дэмжи төвшөөч одоо бид ярьж байдаг хүмүүс. Энэ зүгээр нэгэн цагт одоо орох нь зөв. Яриа байхгүй одоо орно. Тэгээд одоо энэ үнийг би дэмжиж тэгээд одоо хийх хэрэгтэй. Энэ чинь 80% нь орохгүй 10 айлын 36 айлын хит уран нэг 6-7 ч байдаг үлээ зөвшөөрөхгүй байж болно. 80% зөвшөөрөхгүй нийт хийчихсэн шүү дээ. Бид одоо өөрснийгөө үл хөөгдөйг бодох шүү дээ. Эцэл одоо яаж ийм нөхөр өвөлд нь бид нар дээврээсээ салхиж шүү дээ. Одоо яах вэ? Тэгээд одоо энэ 120 чинь квадрат метр бол айгүй том. Бид нар яг тэр хэмжээгээр авах уу юу гэдгийг бас уламжилж өгөх хэрэгтэй. Тэгээд яг тэр хэмжээндээ тохирсон квадрат метрийн одоо давхраа сонгоод тэрийгэл авмаар байна. Тийм би бол энэ тасгийг бол 100% дэмжиж байна. Тэр давхар махур дээр ерөөсөө тийм эсэргүүцэх юм алдах. Яа тэгэхээр манайх нөгөө хамгийн дээдлийн бай одоо ингээ усаалдаад ерөөсөө төмтөнс аваа ингээл бариад явчихдаг. Айн төсөлд бол зарим байрууд зөвшөөрөхгүй бол тэр байрны уран зөвшөөрөхгүй байгаа байрнуудын уран энэ зөвшөөрч байгаа байрууд нь ингээд урчиж болох уу гэдэг нэг юм санал байна. За дахин төлөвлөн барилгажуулах ажлыг тухайн орон сууцнд амьдарч байгаа иргэдийн 80-аас дээш хувинд дэмжсэн тохиолдолд төсөл хэрэгжүүлэх компанийг нээлттэй сонгон шалгаруултыг нийслэлээс зарлах боломжтой хэллээ.
За 2016 оноос хойш хаул дөрөгт дахин төлөлтүүд амжилттай явагдаж байна. Тухайлбал нэхэмлийн шар бүүк нисгийн цагаан байруудыг дахин төлөлтөнд хамруулж шинэ орон сууцсууд сүндэрлэж за иргэд 5 дахь орчинд амьдарч байгаа юм.